Хэн билээ? Намайг Бахтал гэдэг. 8 настай. Хаанаас ирж оролцож байна? Уянгов. Хэдүүлээ ирсэн бэ? 24-лээ. Чиний хэд дэх жэмбэр вэ энэ удаагийн? 3 дахь. Ааха. Хэдэн наснаас нь эхэлж скаутад явж эхлэв? 3. Анхны жэмбэрийг хэдэн настайдаа явж байв? 3 настайдаа. 3 настайдаа явж ирсэн анхных нь. Энэ удаагийнх юугаараа өөр байна чамд? Ингээд олон өөр хүүхдүүдтэй, тэгээд юу хотгоноор ингээд хотгонтой зүг ингээд явж байгаа нь. Хотгоноор явж байгаа нь илүү гоё юм уу? Чиний энэ энгэр дээр нь байгаа тэмдгүүд ямар учиртай вэ? Чоно ах шиг байна, баавгай байна, буга байна. Энэ ямар учиртай тэмдгүүдүүд вэ? Юу тэмдгээ хамгаалж бумбашуус тэмдгээ хамгаалж даалгавар биелүүлж авсан. Энэ тэмдгийг чи ямар даалгавар биелүүлж байхдаа авсан юм бэ? Санахгүй байна. Энэ баавгай. Санахгүй. Энэ гурвыг гурвууланг нь санахгүй. Санахгүй байна уу? Аа. Чи 3 настай байхдаа хэнтэйгээ хамт анх скаутад орж ирсэн юм? Ээжтэйгээ цуг. Ээж нь скаутад багшилдаг уу? Багшилдаг. Ээжийгээ дагаж ирсэн үү? Чи өөр ах эгч байгаа юу? Байгаа. Өнөөдөр хамт ирсэн ах эгч чинь? Ирсэн. Хэдүүлээ ирсэн? Бид нар салаагаараа бөөнөр ирсэн. Танай ах чинь явж байгаа юм уу? Эгч нь явж байгаа юм уу? Эгч. Эгч нь үү? Эгч нь хэдэн настай вэ? 17. Хэдэн нас? 17 настай юу? Тийм. Аа. Чи ямар салаанд байгаа? BB скаут. Baby scout юм уу? BB. BB scout юм уу? Бумбашууст яваад юу даалгавар биелүүлж тэмдгээ юу даалгавраа биелүүлээд бамбар авна. Майхан дунд ингээд байхад наадтай болох ямар байна? Гоё. Гоё байна уу? Ядарсан уу? Хэр их ядарсан? Жаахан ядарсан. Жаахан ядарсан. За, баярлалаа. Баяртай. Баяртай гэж камер.